Улаанбаатар хөрөнгө оруулалт 2018 бизнес үйлдвэрт нийслэл хотын бүтээн байгуулалт хөрөнгө оруулалт хөгжлийн төлөвлөлт хувийн хөвшин түншлэгийг өргөжүүлэх чуулган төрийн ордонд болно. Нийслэлийн засаг даргын тамгийн газар Улаанбаатар худалдааны танхим хамтран дөрөвдөгч жилдээ энэхүү ажил хэрэгч үйлдвэрийг зохион байгуулах гэж байна. Иргэдийн оролцоотой амьдрах орчныг сайжруулахын төлөө хамтдаа Улаанбаатар хөрөнгө оруулалт 2018 бизнес үйлдвэрт 1-р сарын 29-нд төрийн ордонд. Энэ удаагийн хөрөнгө оруулалтын чуулга уулзалтаа бид бүхэн хувийн хөвшлийг дэмжих, Улаанбаатар хотын хөгжилд хувийн хөвшлийг оруулах, хувь нэмийг нэмэгдүүлэх энэ зорилгын үүднээс хийж байгаа болно. Энэ удаагийн хөрөнгө оруулалтанд бид бүхэн Улаанбаатар хөгжилд тодорхой хувь нэмэр оруулах, хувийн хөвшлийн томоохон төслүүдийн танилцуулга, энэ хувийн хөвшлийн төсөл дээр улс нийслэлийн зүгээс яаж хамтран ажиллах талаар хөгжлийн ярилцах болно. Нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирчийн хувьд 2018 оны бид бүхэн иргэдийн оролцоотой амьдрах орчныг сайжруулах жил хугацаалсан билээ. Амьдрах орчныг сайжруулах жилийн хүрээнд бид бүхэн бүхэл асуудлыг шийдвэрлэх, ялангуяа Улаанбаатар хотын иргэдийн амьдрах орчин, аюулгүй байдлыг сайжруулахын төлөө олон ажлуудыг хийх болно. Иргэд та бүхнийг бас амьдрах орчныг сайжруулах жилд өөрөөсөө хамаарах бүхнээ хийхийг, бизнес эрхлэгч аж ахуйн нэг бүрийг мөн өөрөөсөө хамаарах бүхнээ хийхийг би уриалж байна. Баялаг бүтээгчид бизнесийнхээ төслөө танилцуулж, Улаанбаатар хот хамтран ажиллах бодлогоо ярилцах чухал мөч. 1000 гаруй бизнесийн нэгэн дуржуулж, маргаашийн Улаанбаатарын хөгжлийн талаар өнөөгийн Улаанбаатарын бүтээн байгуулалтын тухай ярилцсана. 2018 онд манай танхим бол нийслэлийн засаг даргын таван газартай хамтраад Улаанбаатар ногоон саныг санаачлан байгуулж байгаа. За энэ сангийн гол зорилго бол Улаанбаатар хотын агаар хөрсний бохирдол, хүлэмжийн хийг бууруулах чиглэлээр эцсийн хэрэглэгч ард иргэд байгууллагуудад хөнгөлөлтөд зээл олох ажлыг эхэлж хийхээр төлөвлөж байна. Улаанбаатар хотын хөгжил иргэдийн тав тухтай амьдрах энэ одоо боломжийг бүрдүүлэхэд зөвхөн одоо нийслэлийн засаг захиргаа биш, бүх иргэд манай бизнесийнхэн идэвхтэй чармаалтад оролцох нэг чухал байгаамаа. Ингээд энэ чуулганаар маш олон хэрэгцээтэй мэдээлэлээ олж авах гэж найдаж байна. Улаанбаатар 2018 хөрөнгө оруулалт бизнес уулзалтанд Улаанбаатар хотын үйл ажиллагаа явуулж байгаа гадны дотны хөрөнгө оруулагч, бизнес эрхлэгч та бүхнийг идэвхтэй оролцохыг уриалж байна. Улаанбаатар хөрөнгө оруулалт 2018 бизнес уулзалт 1-р сарын 29-нд төрийн ордонд.